Ярья, их мөн их найд ярья. 3 сария 3 2 1 дэрия. Ярья, их мөн их найд ярья. Why are you serious? I'm a pit bull терия. Хон. За, манга маань нэгэн эльф ээж охиноо авдран дотор нууж байгаагаар эхлэх бөгөөд за, миний охин чимээгүй байгаарай. Бас дээрэс нь битгий хараарай гэж захилаа. За, ийнхүү хоёр цэрэг орж ирээд л татвараа нэхдэг бөгөөд аав нь болтой нэг нөхөр надад жоохон цаг өгч гэж байдаг. Мэдээж тийм зоргоороо юм гэж юу яах вэ? Зодуулах нь бол тодорхой. За, тэгээд л нөхрөө зодуулчихыг харж тэсээгүй ээж нь эхнэр нь их үү. За, шууд тайлаад эхэлдэг. Тийм, тайчаад эхэлдэг. Тэгээд урьдчилгааг чинь би ингээд өгчөө. Надад хэдхэн хоног өгчөөч л гэж байдаг. Тэгээд намайг ашиглаач ээ л гэж байдаг те. За, тэгээд нөгөө хоёр цэрэг чинь дуусгачихаад л. За, энэ удаа л та нарыг тэвчье. Дараагийн удаа л та нарыг модонд шорлож алан шүү л гэж байдаг. За, тэгээд л нөгөө нэг хоёр цэрэг чинь гэрээс нь гараа явж идэл араас нь манай эльф тийм модоор хүүгэлдээ ээлж байгаа дээр нь элгэн тараг түрхэж. Тэгээд л нөгөө хүүгэлдээнийхээ толгойг нь тасал гадаа явж байгаа цэргийн толгой бас тас. Хоёр дахь цэргийн яах чинь вэ гэсэн чинь тэрнээс нэг тэмдэг шиг юм авсан байдаг. Тэгээд биеийг нь голоор нь хуваачихдаг. Тийм. Тэгээд л яг эмороо сууж байсан чинь ардаас нь охин дууддیں۔ За, тэгээд л манай эльф охиндоо нэг юм хэлдэг. За, миний охин сайхан амьдраарай, үүрд аз жаргалтай байгаарай. Хэзээ ч тий аав бид хоёр шиг амьдралын шоронд нухлуулаарай. Чи амьд байгаа шүү гэж хэлдэг. За, та нарт тэр манга хэр санагдав? Би энэ мангаг бол анх уншаад жоохон тийм гунигтай манга юм гэж бодсон чинь энэ манганых төрөл хэсэг дээр нь комеди манга гэж идэв. Ийм юм комеди байд юм уу? За, тэгээд энэхүү манга гэж авч байна. За, энэ бичлэг та бүхэнд таалагдсан бол лайк болон subscribe дараад өгөөрэй. Иймэрхүү контентуудыг цаг алдалгүй оруулах болно. Тийм, иймэрхүү сонин гаж контентуудыг.